Энэ хотод элчин байхгүй л дээ. Гол нь чиний хүн алсан гэдэг чи асуудал болно л та. Юу хийцэн бэ чи? Яаж байгаа юм бэ чи? Хашиг амтрах юм аргисэн. Тэр хоёлаа ир, ажил гоё байна. Цалин маш өндөр шүү найзуудаа. Чи одоо яагаад байгаа юм бэ? Зараа та болдоо. Во шан яо хой. Цүй хо май гэний дэ нага гони. Зам дэрэ. Тэрхэс хийцэн үү лээ. Ийм дэр амар айхтар. Уцаа өгч болох уу? Би уцаарч яриа. Өгтөө ярих гэсэн. Бано. Ой! Хадраад дэрэш ха адэш. Юу хийж байгаа юм бэ? Тэр мөнгөөр ахиад тоглооч чи. Би ч бас уухой. Миний хитрий хаан уухой хэлдэг.